Манай эм зүйн засаг нь 1975 оны 8 сард анх үүсэн байгуулагдсан. Тухайн үедээ эм найруулагч Долзод эгч маань одоо 712 мянган төгрөгийн эм бараан материалыг хүлээн авч ажлаа эхлүүлж байсан түүхтэй. За, 1983 оноос одоо одоогийн эмнэлэг маань ашиглалтанд ороход, за, эмийн сан ариутгал гэсэн нэртэй тасаг байгуулагдаж одоо тарилгын шингэн үйлдвэрлэж эхэлсэн байгаа. За, тарилгын шингэн үйлдвэрлэхдээ бараг 10-аад нэр төрлийн шингэн, за, 15-аас 20 нэр төрлийн тос тосон түрхлэг, за, нүд чихний дусаалгууд гэх зэргийг үйлдвэрлэж өөрсөндөө одоо хэрэгцээгээ хангадаг байсан. За, тэгээ 2010 оноос эхлээд ерөнхийдөө тендер зохион байгуулад эхэлж бид нар бол 900 сая төгрөгөөр тендер зохион байгуулаад зөвхөн эм эмнэлгийн эрхчлээ авдаг байсан бол өнөөдөр 26 оны байдлаар 6 тэрбум төгрөгийн тендерийг одоо зохион байгуулж эм эмнэлгийн хэрэгсэл, урвалж бодис, за, ариутгалын бодисуудыг одоо 24 тасаг нэгжүүд чигээд хүртээмжтэй нэгж тунгийн системээр олгож үйлчилж байна. За, манай эм зүйн засаг нь ерөнхийдөө 2009 оноос эхэлж одоо бас химийн эм тариа найруулж тусгай эмийн тун тохируулга одоо эм найруулгыг нь бол хариуцан ажилласан. 2023 оноос ахиулаад хавдрын бай эмчилгээг бас мөн үйл ажиллагааг нь бас хариуцан ажиллаж байгаа. Манай эм зүйн засаг нь 2020 онд эм зүйн салбарын 100 жилийн ойгоор улсын тэргүүний эмнэлгийн эмийн сангаар шалгарч ирсэн түүхтэй.